Жохлыг шударгаар ашуурхаа оройтой. Оргилцаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ хэлж байна. Үзэгч та бүхэн дарамт үргэ. Оргилцагийн 21 цагийн мэдээ хэлж байна. Үзэгч та бүхэн Мягмар гарагийн энэ өдөр Орхон аймагт болж өрнсөн үйл явдлын мэдээлэл болон иргэдийн эндэр нэвтрүүлэгт ирүүлсэн иргэдийн саналын дагуу бэлтгэсэн мэдээллийг хүлээн авч үзнэ. Өнөөдөр аймгийн онцгой комс хуралдаж үйлчлэлтийн нөхцөл байдал болон үйлчлэлт хүндэрсэн тохиолдолд ямар арга хэмжээ авч ажиллах болон хонь ямааны цэцэг өвчнөөс урьдчилан сэргийлэх асуудлыг хэлэлцсэн байна. Онцгой комиссийн уралдаанаар Хүнсгүд аж ахуйн газрын дарга үйлчлэлтийн цаг үеийн мэдээллийг өглөө өнгөрсөн сарын 15-наас эхлэн их хэмжээний хурд тунц орж цочир хүүдэрсэн. Үүний улмаас 2 сумын 23.5 мянган толгой мал нэмэгдэл тэжээлд 1.4 мянган толгой мал байр маллаханд орсон байна. Холбогдох байгууллагуудаас томлогдсон ажлын хэсгээс хийсэн дүгнэлтээр бэлчээрийн цасны дундаж зузаан 16.5 см, нэгтэн 0.15 см куб байсан байна. Цасны зузаан хамгийн их хэсэг нь 23.2 см, хөр цасны зузаан 1-1.5 см байгааг тогтоосон байна. Одоогийн байдлаар үүсэж байгаа нөхцөл байдлаас үзэхэд аймгийн Баян Өндөр суманд зудын байдал, Жаргалан суманд зодорхой нөхцөл байдал үүсэж байна гэж мэрэгжлийн байгууллагууд өгнөж байна. За түүнчлэн 2016 оны мал тооллогын мэдээллээр малчид өөрсдийн бэлтгэсэн хадлангийн 30-40% хэрэглээд байгааг нь эмээс 2-р сарын 1-ний хүртэл нөөцийг задлахгүй байх чиглэлийг өгсөн байна. 2016 оны жилийн эцсийн мал тооллогын өөрчлөсөн дүнгээр манай аймгийн мал сөрөг бол 120.2 мянган толгоогоор тооллогдсон. Өөрөөр хэлбэл өнгөрсөн жилээс 485 толгой малаар өссөн байна гэсэн үг гарсан байна. За нийт мал сөргийн 46% буюу 273 өрхийн 55.3 мянган толгой мал Булган аймгийн Орхон, Бугад, Сэлэнг сумд, Сэлэнг аймгийн Баруун Бүрэн Орхон туул сумдын нутгаар отоор үйлчлэж байна. За 2016 оны мал тооллогын ажлын тайлангаар малчид өөрсдийн бэлтгэсэн хадлангийн бол 30-40% бол хэрэглээд байна гэсэн мэдээ ирж байгаа. Мөн улс цагуур орчин шинжилгээний албанаас авсан мэдээгээр 12 болон 1 саруудад бол олон жилийн дунджаас цас ахиу орох нэ, хүүдний эрс чангарах нэ гэсэн мэдээ ирж байгаа. Иймээс бид Хүнсүтэй аж ахуйн яамны мал аж ахуйн бодлого хэрэгжилтийг зохицуулах газрын шуурхай штабт бол байн холбогдож 7 хоног бүрийн хөрөг гарагт бол мэдээлэл юмнуудыг өгч ажиллаж байна. Аймгийн аюулгүй нөөцөд 20 тонн өвс 17 тонн тижэл бэлтгсэн бол Жарлан сум 100 тонн өвс 25 тонн тижэл бэлтгсэн. Тэгвэл Баян Өндөр сум аюулгүй нөөцдөө 120 тонн өвс 28 тонн тижэлийг бэлтгсэн. Уг ажилд нийтдээ 76 сая төгрөгийг зарцуулсан юм. Үнийн судалгаагаар Баян Өндөр сумд борлуулахаар бэлтгсэн 60,000 бодол өвс байгаа. Үүний 30,000 бодол нь одоогийн байдлаар зарагдсан. Өвсний үн өнөөгийн байдлаар 6-аас 6,500 төгрөг байгаа бөгөөд цаашид өвс тижэлийн үн өсөх хандлагатай байгаа гэж Хүдэй аж ахуйн газрын дарга хэллээ. За хилэлцэж байгаа асуудалтай холбоотойгоор комиссийн гишүүд дараах саналуудыг гаргаж байна. Нэгэнт манай аймгийн хэмжээнд бол өвөлжлөлтийн зураглал байгаа бах. Өөрөөр хэлэх юм бол аль аль чиглэл гисний тооны өрх айл, гисний толгой малтай ямар төрлийн мал, ямар хэдэн ушуу мал одоо өвөлжж хаварчих нь вэ гэсэн тооцоо бол мэдээж байгаа. Тэгэхээр зэрэг ер нь бол бид нар олон жилийн практикээр бас мэддэг шүү дээ. Аль чиглэлд нь зам даваа цаг өндөрсөн нөхцөлт хамгийн түрүүнд хаагддаг үлээ. Аль чиглэлийн замууд хаагддаг, аль чиглэлийн даваанууд хаагддаг үлээ. Яг тэр хаагч болцшгүй зам давааны цааталт нийтээ ичнээ өрхөөл, ичнээ тооны мал ахгүй үйлжиж аваржих нь вэ гэсэн. Энэ тооцоо тэгээд бид сар болгон явдаг нөгөө үйлчлэлтийн байдлаар танилцдаг. Энэ байдлаар явахдаа малынхаа эмчийг, хүнийхээ эмчийг авч яваад сар болгон чиглэл чиглэлтэй, эсэн чиглэлтэй яваад үздэг. Энэ чиглэлээр явахдаа хүний эмч нь одоо эм тариагаа маш сайн бэлдээд, аа малын эмч нь бол малынхаа эм тариаг бэлдээд, хаана ямар газар ямар өвчин байна, ямар байна гэдгийг одоо сар болгоны 25-аас хойш юм 20-аас хойш яваад энэ байдлаар тогтмжуулаад явахгүй бол би бас нэлээ хэрэгтэй байна. Өвчит хөндөрсөн үед өвс тижээл дээр хөнгөтэй нөхслөөр тараа нь заримдаа үнгүү тараа нь гэдэг юм. Миний урдны ажижсэн туршлагаас үзэхэд нөгөө бүртгэл сайн хийгээгүй улмаас хин хаан навсан мэддэхгүй. Баахан нөгөө улсын төсвөөр бүрдүүлсэн төс хөрөнгө мөнгө үргэлжтсэн, шимшигдсэн байдаг. Тэгээ ганц манаач дээр очдог.
нөгөө манай чинь хариуцдаг. Тэг ингээд хинт хитэн дөрвний юу ямар тусламж яаж үзүүлэх гэдэг энэ бүртгэлийн бас сайн тавьж явахгүй бол нөгөө дүүгээр ямар алтар гэдэг шиг одоо тэгээд хин 10-ыг авсан хин 20-ыг авсан гэдээ бас энэ хэн шалгалтын ажил судраад ирэхээр дунд нь бас яг одоо хаана хариуцлага алдчихв 10 шуудаа надаа хаашаа алгуулчих 20 шуудаа будаан хаашаа алгуулчих гээд ингээд ийм асуудлууд үүсдэг. За шаардлагатай гэж гараад үзэх юм бол Орхон аймгийн хоёр сумны чиглэлд нэгдүгээрт нь бид нар явах маршрутыг тогтоох, хоёрдугаарт нь газарчин байв бид нар одоо үүрэг бүрт бэлэн баг. Одоо яг гар гэ таны зохиолд гараад ирвэл бид нар өнөөдөр гараад одоо 10 минутын гараад гарсан ч билээ. Тэгмүүд бүрэн бүтэн. Аймгийн онцгой комиссийн дарга батлагт холбогдох байгууллагуудад хид хідэн үүрэг чиглэлийг өгсөн, за үүнд аймаг сумын аюулгүй нөхцөд бэлтгэсэн өвс тэжээлийг зах зээлийн үнээс хямд өртгөр буюу бэлтгэсэн үнээр нь малчтад борлуулах өвс тэжээлийн тараалтанд анхаарах чиглэлийг өглөө. Автомашин техникийн бэлэн байдал байсан байгаа хэдий ч гэсэн бид нар аливаа зүйл бэлэн байхын тулд тодорхой зам дааг арилгахад бас тодорхой ажлуудыг хийхэд 1 км замын хөстөй хичнээн айлргуд хүрэх хөстөй ямар үйлчлэгээ үзүүлэх хөстөй тэнд ажиллах баг хэдүүний бүрэлдэхүүнтэй байх хөстөй түүнтэй уялдаатаа гарах хэд хоног ажиллах хөстөй хоолнтой холбоотой зардал гээд олон асуудлууд яригдана. Тэгэхээр энэ талтай холбоотой асуудлуудыг одоо төлөвлөлтүүдийг хийж бэлэн болгосон байна. За үүний дагуу одоо шуурхай арга хэмжээ авахд бензин шатхан ажиллах хүч Тэрэс нь одоо холбогдох зардлууд бол одоо шууд бэлэн гарахад бэлэн гарах тийм боломж олцоотой цаг алдахгүй одоо ажиллах хүднээс ийм ярга хэмжээ авч ажиллах хэрэгтэй байна. Мөн цасанд богцсон зам давааг нээхэд ашигладаг төхөөрөмжийг бэлтгэхийг үүрэг болгосон юм. За үүнээс гадна малчтад туслах хөдөлгөөнийг өвлжид хүндэрсэн нөхцөл өрнүүлэх бус яг одооноос эхлэн өрнүүлэх хэрэгтэй байгаа хэлж байна. За мөн гэр хорооллын айл өрхүүдийн өвлжилтийн бэлтгэлийн талаарх мэдээллийг гаргахыг холбогдох байгууллагуудад үүрэг болголоо. За аймгийн онцгой комиссыг аймгийн засаг дарга ахалдаг бөгөөд онцгой комисс 27 хүний бүрэлдэхүүнтэй ажилладаг байна. Баян дурсамж эрдэм төлөвчдийн хурлын ээлжид 3 дугаар хуралдаан хуралдаж үндсэн 5 асуудлыг хилэлцсэн байна. За үүнд сумын эрдэм төлөвчдийн хурал засаг даргын тамгын газар 2016 оны төсвийн гүйцэтгэлийг хянан эх 2017 оны багуудын төсвийг хилэлцсэн баталжээ. Баян дурсамж малчин баггүй болчлоо гэдэг Баян өндөр сумын иргэдийн төлөөлөгчдийн ээлжид 3 дугаар хуралдааны эхэнд сумын 92 хэсгийн ахлагчдаас шалгалт авч төвчин тогтоосон тухай болон дахин шалгалт авах тухай мөн нээлттэй сонгон шалгаруулалт хийх тухай хэлэлцсэн санал бодлоо солилцож цаашид анхаарч ажиллах асуудлыг нээлттэй ярилцлаа. Мөн хурлаар Баян өндөр сумын эдийн засаг нийгмийн 2017 онд хөгжүүлэх үндсэн чиглэл батлах тухай Сумын засаг дарга хамгийн газар багуудын 2016 оны төсвийн гүйцэтгэлийн тухай сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргын хамгийн газар багуудын 2017 оны төсвийн төслийг батлах тухай сумын орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр 2016 онд хэрэгжүүлсэн хөтөлбөр төсөл арга хэмжээний тайланг сонсож 2017 онд орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хэрэгжүүлэх хөтөлбөр төсөл арга хэмжээний жагсаалт батлах тухай сумын газар зохион байгуулалтын 2017 оны төлөвлөгөө батлах тухай сумын айн сангийн тодорхой хэсгийг гэрээгээр эзэмшүүлэх тухай гэсэн үндсэн 5 асуудлыг хэлэлцэж батлсан юм а. Бидний өн тулгамдж байгаа асуудлууд нь иргэдэд төрийн үйлчлэгийг дөрвөн шуурхаа хөргөх зайлшгүй шаардлага байгаа. Төр бол иргэндэл үйлчлдэг байгууллага. Төр бол хүн суртал үзүүлдэг, албан тушаалаа ашиглаж эрх мэдлийн төлөө суудаг байгууллага биш. А хэсгийн ахлагч гэж хүмүүс бол нэн чухал хүмүүс ээ. Хэсгийн ахлагчд ямар хүмүүс ажиллаж ирсэн бэ гэдэг дээр бид бүхэн шалгалт авч төвшин тогтоосон. 92 хүн шалгалтанд орсноос 8 нь хүн тэнцсэн. Минд хоёр төлөөлөгчийн яриад байгаа тэр ардын намын хүмүүсэнд тэнцээд ардсан намын хүмүүс бүгд унцсан юм шүү. Шалгалтын төвшинг нь бид нар тодорхойлсон. Тэнцсэн 8 хүнийг гаргаад авсан чинь ардын намын нэг л хүн байна лээ. Бусад нь бүгд ардсан нам хүн байл лээ шүү. Тэрнийг бид хоёр зөвлөлөгчдөргээ шалгачаараа. За энэ гэр хорооллыг багуудаар нь бити ялгуурлаа. Энд чинь өөрөө ялгуурлаж байгаа асуудал харагдаад байна. Энд 6 багийг өчтсөн байна. Яргууд даваад уртын гол их залуу говь баян цагаан гэж. Төлөөлөгчнүүдийнх нь нэрийг би хилээд яах вэ? Ойлгомжтой харагдаж байна. Заршин тоог дээр бол үер усны 70 шуудуу хийх ажил байхгүй юм шиг юм яригдаад. За гівч тийм ээ.
За энэ 11 сарын 16-ны өдөр баримттайгаар Аршан тоог дээр Аршан тоогийн 30-аас 40-р гудам хүртэл Уртын голын 3-р гудамын уртлын үзвэр Аршантын 3-р гудамаас 21-д дунд жалга дагсан маш их үйл үйлс явдаг ийм далан шууд байгаа айл хонор аваад явчих болцоотой хүний амь нас эрсчихэд за энэ гудамуд дээр бас хийх ажлыг бас оруулах энэ дээр одоо энэ гэр хорооллын багуудаа ингэж ялгарлахгүйгээр бас нэр үсийн зоогоод явах хэрэгтэй байна. Үндсэн чиглэл батлах тухай Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 18-р зүйлийн 18-1-1-р заалтыг үндэслэн Баян өндөр сумын засаг дарга эс ганц өхтийн илтгэлийг хэлцээд иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээжид 3-р хуралдаанаас тогтоох нь 1-д Баян өндөр сумын эдийн засаг нийгмийг 2017 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийг 1-р хавсарлалт дэсээр баталцгаая. 2. Үндсэн чиглэлийн биелэлт үр дүнг хагас жилд тэргүүлэгчдийн хуралд жил тутам иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдаанд илтгэж байхыг засаг даргын эс ганц өхтөд даалгах сугаа дарга бүү баасан сүргэсэн тогтоол байна. Сумын 2016 оны төсвийн гүйцэтгэлийг 5 тэрбум 513 сая 480 мянган төгрөгөөр хянан баталсан юм. Харин сумын орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар тодотгсон 1 тэрбум 738 700 төгрөгийн хөрөнгө оруулалт төсөл арга хэмжээний төсвийн жагсаалтыг баталсан юм. Харин шинээр эхлэх хөрөнгө оруулалтыг 1 тэрбум 372.308 мянган төгрөгөөр 2017 оны сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын урсгал зардлын нийт хэмжээг 72 сая 304 мянган төгрөгөөр засаг даргын урсгал зардлыг 1 тэрбум 390 сая 463 мянган төгрөгөөр засаг даргын нөөц санг 40 сая төгрөгөөр орон нутгийн хөгжлийн хөрөнгө оруулалтын дээд хэмжээг тэрбум 781 сая 638 мянган төгрөгөөр нийт зардал 3 тэрбум 284 сая 407 мянган төгрөгөөр төсөвт өртгийг баталсан юм. Харин сумын төлөөлөгчид 100 мянган хүн амтай сумын хойд төсөв баг сууж байгаа талаар санал бодлоо илэрхийлж байлаа. Тэгээ застраас нэг юм тодруулах гэдэг л дээ. Энэ нөгөө энэ төсөв хилцэгтээс өмнө нөгөө дээр урдны хуралдаан дээр одоо манай төсөв бол ерөөсөө энэ жил тарагцсан мөнгө төөрөг баг байхгүй гэдэг. 300 хэдэн сая төгрөг үлээнэ гэх юм байгаа. Тэгээд багууд дээр ерөөсөө төлөөлөгч нар санал өг 10 сая төгрөг л одоо байгаа шүү гэж ярьжсэн шүү дээ. Тэгээ энэ тэрбум 780 сая төгрөг гэж ингээд одоо ороод ирсэн. Тэгээ энэний талаар нэг мэдээлэл өгөөч. Гэтэ 1.7 тэрбум төгрөгийг батлахдаа аймаг дээрээс энэ дээврийн асуудлын, шорон замын асуудлын манадар оруулъя, дэд үцийн асуудлын манадар оруу аймаг дээр тусахыг явган хүнийхэн замуудыг нь бүхлээр нь Баян өндөр сумдаар оруулъя гэж шийдээд үндсэндээ явган хүний замдэр бол одоо 500 сая төгрөг батлагдсан энэ ирэх онд бол бүх багууд дээр явган хүний замууд нь хийгдэн энэ ажлуудад одоо дээрээс үндсэндээ батлаад чиглэлийн өгөөд ийм Эрдэнэ сангийн хөрөнгийг хувааж энэ удаад бас 1.7 тэрбум төгрөгтэй байгаа. За Баян өндөр сумаа 100 мянга орчим хүн амтай. За тэрбум 781 сая төгрөг төлөвлөгдсөн байна. За энэ дээрээс харахад бол бид нар ямар ч ухаантай пропорцийг сайн хийж чадна. Тийм учраас энэ төсөв мөнгөний тал дээр бас Баян өндөр сум дээр цаашдаа хөөхөн мөнгөийг татах тал дээр илүү анхаарч ажиллаарэ. Жаргаланд сум 4500 хүн амтай 858 сая төгрөг, Баян өндөр сум 100 гаруй мянган хүн амтай тэрбум 781 сая. За энийг анхааруулж хэлье. Энэхүү Баян өндөр сумаас орж ирсэн 2017 оны тодотгсон төсвийн орлогын нийт дүн нэр төрлийг хэлэлцснээр олонхын саналаар баталж сумын засаг даргын тамгийн газар багуудад батлагдсан төсвийн зардлыг зүйл ангиар сар улирлаар хуваарийн дагуу зарцуулах орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгийн зарцуулалтын дагуу хөтөлбөр дарга хэмжээг санхүүжүүлж гүйцэтгэлийг хэвлэл мэдээллээр мэдээлэх өөрөг даалгавар чигийг өгсөн юм аа. Айлт зорилттой төслийн туг аймгийн татрын хилцс дээр аялаж байна. За татрын хилцээ хамт олон нийгэм бол нэвтрүүлэг болоод хэр бүлийн сайн сайхан чиглэлсэн олон төрөлт арга хэмжээг зохион байгуулж байгаа юм байна. Үзэгч та бүхэн дэлгэрэнгүй мэдээлэлд анхаарлаа хандуулна.
Айл зорилттой төслийн хүрээнд өрнөж байгаа бид гэр бүл дээлтэй хамт олон Аяны Туг Орхан аймгийн татрын хэлтсийн хамт олон дээр ажиллаж өнөөдөр тус хамт олон тугаа бидэнд гардуул өгс юм а. За нийгмийн сэтгэл зүйг өөрчлөн гэр бүлдээ зарцуулах цаг хугацааг дурсамжтай бас үнцэнтэй өнгөрүүлэхэд байх ч олон нөлөөллийг үзүүлэх эрхэм зорилгыг агуулсан тус Аяны Туг очисон газар бүртээ айл өрхөд чиглэсэн үйл ажиллагаагаар өргөжинд хилж байгаад талархаж байгаа маа. Татрын хэлтсийн хамт олон гэр бүлийн гишүүн бүрийг оролцуулсан засны баяр хийж уралдаан тэмцээн зохион явуулж өвлийн удирдлын хамгийн дурсамжит аялыг энэ аяны хүрээнд бүтээсэн байна. За манай хэлтсийн хэмжээнд яг энэ төсөлтэй холбоотойгоор 12 сарын 10-нд засны баяр буюу одоо нэг АВЖБ гээд гэр бүлийн баяр зохион байгуулж ажилласан. За энүүгээр одоо ихний 3 байр шалгаруулж дурсамж гардуулж үйл ажиллагаа идэвхтэй оролцсон. Манай хэлтсийн хамт олон болон түүний гэр бүлийн бүгд амжилттай сайн оролцсон. Тэгээ энэ төслийг бас үдирдэн зохион байгуулж санаачлан гаргасан нэмэлт хэлтсийн хамт олон бас баярлаа. За тэгээ дараагийн байгууллагуудтай энэ туга дамжуулж гэр бүл хамт олонтойгоо дурсгалчтай дурсамжтай өдрүүдийг өнгөрүүлээрэй гэж хэлээ. За өрх гэрт халуун долоо уур амьсгал бүрдэж аз жаргал гэрэлтэж байвал тухайн байгууллагад ажил ундарч сэтгэл хангалуун байдал бүрдэж байдаг байна. Тиймээс социалист нийгмийн үед гэр бүлд нь чиглэсэн баяр ёслолын бас нийгмийн хариуцлагын ажлууд идэвхтэй явагддаг байсан байна. Тэр чутгаараа гэр бүл салалт гэж үгүй байсан. Дээр нүүр хүүхдийн хүмүүжил ялгаагүй өөр дөшөнд байсан тухай өнөөдөр ахмадууд бидэнд хуучилж байна. Тэр цаг үеийн сайхан жишээг үлгэрлэн өнөөдрийн хөрсөндөр болгож хамт олонтойгоо нэгдэн гэр бүлийн анц жаргалыг бэлгэлж байгаа гэр бүл дээлтэй хамт олон та бүхэнд айлчлалын багийнхан талархаж байгаагаа илэрхийлж байна. За энхүү 11 дэх байгууллага дээрээ бид гэр бүл дээлтэй хамт олон Аяны Туг энхүү аяллаа. За ер нь бол бид гэр бүл дээлтэй хамт олонны Аяны Туг Эрдэнэ хотыг тойрон аялсаар байх болно. Удахгүй бид нөхөрсөг найрсаг танай хамт олон дээр ч гэсэн очих болно. Оролцог мэдээлэл хэлбэр иргэдийн салын дагуу бэлтгэсэн мэдээлэлээр үргэлжилж байна. За, Говьл багт Төрийн банк, Хаан банк үйл ажиллагаагаа явуулдаг. За, харин Тус багийн нутаг дэвсгэрт бэлэн мөнгөний машин байдаггүй байна. Иргэдийн гол хэрэгцээ шаардлага учраас Говьл багт бэлэн мөнгөний машины үйлчлэгийг нэвтрүүлэх иргэдийн хүсэлт байдаг байна. За, бид энэ асуудлаар холбогдох газраас тодруулж мэдээлэл бэлтгэлээ. Говьл баг нийтдээ 3500 гаруй хүн амтай багийн нутаг дэвсгэрт 2 цэргийн анги, сургууль цэцэрлэг зэрэг төрийн байгууллага үйл ажиллагаа явуулж байна. Мөн хүнсний үйлдвэрлэлийн чиглэлийн 2 аж ахуй нэгж хүнсний дэлгүүрүүд ажилладаг байна. Говьл багаас иргэдийн хүсэлт хэрэгцээ шаардлагыг гүндэслэн багийн нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулж байгаа 2 банкнд ATM тавих санал хүсэлтийг тавьж байсан байна. Манайдэр болохоор ATM-ийн үйлчлэг бол байхгүй. Тэгмээ нүгэний бэлэн мөнгөний машин бол байхгүй аа. Төрийн банк буюу Хаан банк бол одоо үйл ажиллагаа эрхлэл явагдчихж байгаа. Яг одоо энэ ATM-ийг тавиулах талаар бас бид нар төрийн банк буюу Хаан банкны салбаруудтай болох бас тодорхой хэмжээний санал хүсэлтийг удаа дараа тавьж ирсэн л да. Гэсэн хэдий ч одоо төрөөсийн одоо тавигдах тий орчин нь бас шаардлага хангахгүй. Дээр нь байрлал, мөн харуул хамгаалалт, тэгээд төрөөс гэл ингээл бас оршин суугчдын хүн амын тооны харгалз тэр мөнгөний нөөцөндөө тийм иймэрхүү шаардлагуудыг манайхан хараахан бас хангахгүй мэн лээ. Судлаад хэд хэдэн удаа судалж үзсэн айл айл байх нь тийм. Тэгээд ийм хариу ирцгээсээ. Зүгээр яг мөнгө бэлэн мөнгөний машин хэрэгтэй байх нь бол бас тодорхой хэмжээний доошор дугаар хэрэгжилсэнээс хэрэгтэй л байгаа юм л да. Ер нь байвал зүгээр бид нар чинь хаа яг дандаа горд орж үйлчлүүлдэг энд ч өчнө олон орсон сугацтай шүү дээ бол. Итэм байхгүй банк горд орд шүү дээ. Хүмүүс зүтсэн үтсэнтэй энэ чинь хүн амын манай энэ иргэдийн дарга марга аюугүй хөөцөлдөж гүйсэн гэсэн. Хүн амын юу нэрэ таваа өрөхгүй байгаа гэсэн гэлөө яасан гэлээ чи байш тийм гэсэн тэгэд тавигдахгүй байгаа гэсэн. Хүмүүс зөвчтэй оролцог мэдээлэл хэлбэрийн сурвалжлах баг Говьл багт бас мэдээлэл бэлтгэхээр ирсэн байна. Тэгэхээр манай иргэдийн дэр нэвтрүүлэгт Говьл багийн иргэдээс бас тодорхой санал хүсэлтийг уламжилсан байдаг. Говьл багт одоо 2 банк үйл ажиллагаа явуулдгаа. Гэхдээ багийн нутаг дэвсгэрийн хэмжээнд ATM буюу бэлэн мөнгөний машин үйлчилдэггүй. Ер нь цаашдаа бас энэ бэлэн мөнгөний машин цөөрлөх боломж байдгийн болов энэ талаар бас тодруулж мэдээлэл бэлтгэж өгөөч гэсэн хүсэлтийн дагуу бид бас зарим зүйлийг тодруулах гэж байна. За бид багаас зарим нэгэн тайлбар мэдээллийг авсан байгаа.
говьл баг бол нийтдээ 3000 орчим хүн амтай. За багийн хэмжээнд бол 2 цэргийн анги, за тэгээ сургууль цэцэрлэг үйл ажиллагаа явуулдаг юм байна. За багаас бол тодорхой саналуудаас Төрийн банк болон Хаан банкд уламжилсан хэдий ч бас ер нь бол тодорхой стандарт шаардлага хүн амын та хүрэлтгэ улмаас бас ATM одоо суурлуулах боломж байдгүй гэдэг хариултыг өгсөн байна. За бид говьл багт үйл ажиллагаа явуулж байгаа Төрийн болон Хаан банкнаас бас энэ багт ATM суурлуулах боломжтой юу гэдэг бас асуултыг асуусан. За энэнд бол хариултыг өгөхдөө төвөөс тодруулж бас мэдээлэл аваа гэдгийг бидэнд хэлж байна. За эмээс бид Төв банк руу очиж говьл багт ATM суурлуулах боломжтой юу, ер нь ямар стандарт шаардлага тавигддаг юм бэ гэсэн зарим нэг мэдээллийг бас иргэддээ хүрэх гэж байна. Амгийн хэмжээнд Хаан банкны 19 бэлэн мөнгөний машин буюу ATM ажиллаж байна. Үүний 11 нь зарлагынх, 8 нь орлогын ATM юм байна. Бэлэн мөнгөний машин нь өөрөө өндөр зарлагтай байдаг учраас нэгэнд суурлуулах тохиолдолд тодорхой судалгаа хийж хүн амын төвлөрөл, нэгтрэл, үйлчилгээний эрэлтийг харгалзан үзэж байрлуулдаг гэдгийг хэлж байна. Судалгаа хийдэг л дээ. ATM тах маань ATM-ийн өөрөө бараг 60-100 сая өртөгтэй, бараг 100 гаруй сая өртөгтэй ийм төхөөрөмж байгаа юм өөрөө. Тэгээд ATM нэгэнд тавьж байгаа бол тэр ATM суурлуулах зардал нь өөрөө бас өндөр гарч ирдэг. Тэр зардлаа бол ATM-ийн өөрийн илэгдэл хурдлаа нөх хэмжээний ашиг олох үед тийм байршлыг судлаад ATM-ийг ерөнхийдөө байрлуулдаг байгаа. Ер нь бол бүх банкны хувьд. Тэгэхээр бас энэ тал дээр манай банк бас говьл багийн иргэдийн зүгээс гаргасан саналыг ерөнхийдөө ойлголоо. Тэгээ бид нэр энэ тав бас бид нар судалгаа хийж үзэх юм. Судалгаа хийж үзээд бас нэгэн төр банк маань өөрөө бас бизнес юм байгуулах учраас тухайн байршилтай ATM хэр ашигтай ажиллах нь үү гэдэг бас судалгаа хийж үзээд судалгааны үр дүн гүнзгийлээд бас байршуулах боломжтой. Тэгэхээр огт боломжгүй гэдэг бас байдлаар бид нар бол хандахгүй бас боломжтой талаас нь судалж үзэх юм байна. Тэгэхээр бол ингэдэг судалгааг үнэлэл энэ говьл багт ATM тах үгүй юу гэдэг асуудал бол ингэдэг бол шийдэх. Хаан банкны мэрэгжилтийн өгсөн мэдээллээр цаашид тус багийн иргэдийн санал хүсэлтийг үндэслэн говьл багт ATM тавих асуудлаар судалгаа хийж үзнэ гэдгийг хэллээ. Харин Төрийн банкны холбогдох мэрэгжилтийн өгсөн мэдээллээр амгийн хэмжээнд Төрийн банкны 8 ATM ажиллаж байна. Одоогийн байдлаар говьл багт бэлэн мөнгөний машин тавих асуудлаар судалгаа хийгээгүй байна хэмээн хэлсэн юм а. Мэдээллийн хэлбэр мөн иргэдийн салын дагуу бэлтгэсэн мэдээг хүргэж байна. За иргэдийн дээр нэвтрүүлэх тахамдын баяраар аймаг иргэдийн төлөөлөгчдийн хурлын жуух бичгээр одоо шагнуулсан. За энэхүү жуух бичгийг дагалдах мөнгөн шагналыг одоо хүртэл өгөөгүй байна. Хизээ өгөх вэ гэдэг асуултыг иргэнээс ирүүлсэнтэй холбогдуулж бид тодруулж дараах мэдээллийг бэлтгэлээ. Манай аймаг жил бүрийн олон улсын ахмадын баярыг тэмдэглэн өнгөрүүлж ахмадуудаа хүндэтгэл үзүүлж ирсэн уламжлалтай. Энэ жилийн баяраар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын жуух бичиг иргэний төлөө медалаар ахмадуудаа шагнан хүндэтгэсэн юм. Тэгвэл тус жуух бичгийн дагалдах мөнгөн шагналыг аймаг эдийн засгийн хүндрэлтэй нөхцөлд байгаа тул хэсэг хугацааны дараа олгоно гэж одоо хүртэл өгөөгүй ба хизээ нөхөж олгох вэ? Ер нь өгөх болов гэсэн асуултууд ахмадуудаас ирсээр байна. Энэ асуултанд холбогдох албаны хүмүүс дараах хариултыг өглөө. 10-р сард ахмадын баярын өдрийг тохиолдуулад зарим ахмадуудын шагналыг нөхөн олгосон байгаа. Тэгээд тэр шагналд тухайлбал аймгийн засаг даргын жоох үчиг аймгийн засаг даргын шагналын дээд шагналын хэмжээлт 50 мянган төгрөг гэдэг юм лээ. Тэгээд засаг даргын жоох үчигээр шагнагдсан хүмүүсийн мөнгөн шагнал нь даавар шагнал нь дагаж ирсэнгүй гэсэн ганц нэг хүмүүсийн голд над дээр ирсэн л дээ. Тэгээд тэр нь тухайн үед болохоор аймгийн засаг дарга одоо шагналаа нэгэнт баяр нь болж байгаа юм болохоор мөнгөний төсөв би болохоор хүмүүсээ дуудаж ирээр ирээд өгөө гэдэг байдлаараа шагналаа олголоо гэсэн би мэдээллийг авсан. За Анхай аймгийн иргэний төлөөлөгчдийн хуулийн одоо шагнал жуух хүчин иргэний төлөө медалаар шагнагдсан нийт иргэдийн байна мөнгөн шагнал шийдэгдэж байна. Ингээд энэ талаар бол одоо нийт иргэдтэй мэдээлэл өгөхөд бид аймгийн иргэний төлөөлөгчдийн хуулийн тэргүүлэгчдийн 2016 оны 9 сарын 14, 9 сарын 30, 10-р сарын 25, 11-р сарын 25-ны энэ одоо дөрвөн удаагийн тэргүүлэгчдийн хурлаар энэ шагналын асуудал орсон байна. За байгууллагуудтай бол бид аймгийн одоо иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийнхээ одоо журманд шагналын журманд өөрчлөлт оруулаад тухайн байгууллагаас одоо мөнгөн шагналыг гаргаж өгөх гэсэн ийм хүсэлтийг бас тавьмаа гэж хамтарч ажиллаж байгаа. За одоо бол бид энэ одоо өнгөрсөн дөрвөн удаагийн тэргүүлэгчдийн хурлаар шагнагдсан нийтдээ одоо 2 сая 600 мянган энэ одоо мянган төгрөгийг нийт одоо шагналсан хүмүүстэй олгохоор
хуваарлалт нь одоо хийгдэж ирсэн учраас өнөөдөр бид нар мөнгөийг болоо одоо олгож эхлэх юм болцоо байгаа гэж бодож байна. Ийм учраас иргэд маань одоо өнөө маргааш манай одоо ажилтнууд утгаар дуудсад нь ингээд ирж шагнатайхан мөнгөийг авахыг хүсэж байна. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас ахмадуудад олгосон жуух бичиг болон иргэний төлөө медалаар 9 сарын 14-ний тогтоолоор нийт 28 хүн шагнагдсанаас байгууллагаас 20 иргэн, хурлын байгууллагаас 4 иргэн, 9 сарын 30-ний өдрийн тогтоолоор нийт 66 хүн шагнагдсанаас байгууллагаас 46, хурлын байгууллагаас 20 иргэнд шагнал олгосон ба шагналын мөнгийг өнөөдрөөс өгч эхлэх болсон нааштай хариултыг өглөө. Дээрх 2 өдрийн тогтоолоор ихэвчлэн ахмадууд хамрагдсан байсан бол мөн байгууллага аж ахуй нэгжээс тодорхойлсон хүмүүсийн шагнаа урамшуулсныг 10 сарын 25-ны өдрийн тогтоолоор 14 хүн шагнагдсанаас байгууллагаас 10 иргэн, хурлын байгууллагаас 4 иргэн, 11 сарын 25-ны өдрийн тогтоолоор 11 хүн шагнагдсанаас байгууллагаас 9, хурлын байгууллагаас 2 иргэнийг шагнахаар болсон ба нийт дагалдах мөнгөний шагналыг олгохоор болоод байгааг аймгийн иргэдийн хурлын нарийн бичиг мэдээллээ. Тиймээс жоох бичиг медалаа аваад дагалдах мөнгөний шагналаа аваагүй ахмадууд өнөөдрөөс эхлэн авах боломжтой болсон байна. Шинэ жилийн баярын үеэр 12 дугаар сарын 29-өөс 1-р сарын 1-ний өдрийг хүртэл нийт 4 хоног амрах шийдвэрийг засгийн газрын уралдаанаар гаргасан. За үүнтэй холбоотойгоор албан байгууллагуудын удирдлагууд тухайн өдрүүдэд ямар зохион байгуулалт хийж ажиллах талаар мэдээллийг төрийн захиргаа удирдлагын хилцээс өгч байна. Засгийн газрын уралдаанаар томоотос төвчний дэгдэлт цаг агаарын байдлыг харгалзан шинэ жилийн баяраар иргэдийн ажил амралтыг зохицуулах зорилгоор нийтээр тэмдэглэх баярын өдрийн холбогдох хуулийн заалтыг үндэслэн 2016 оны 12 дугаар сарын 30-ны баасан гарагийн ажлын өдрийг 2017 оны 1-р сарын 7-ны бэм гарагийн амралтын өдөрт шилжүүлсэн байна. Ингэснээр ажлын өдрийн тоо албан хаагчдын цалингийн нийлбэр дөрөвчлөлт орохгүй зэрэгцээ иргэд шинэ жилийн баяраар 12 дугаар сарын 29, 30, 31 болон 2017 оны 1-р сарын 1-гээд нийтдээ 4 хоног амрахаар болсон юм а. Үндэ албатоогоор энэ өдрүүдэд ямар зохион байгуулалт хийгдэх, тухайн өдрүүдэд ямар үйл ажиллагаа зохион байгуулагдах мэдээллийг төрийн захиргаа удирдлагын дарга Ишгэн болд мэдээллээ. 12 дугаар сарын 29-нд 11:30 минутаас амрын хөшөөнд цэцэг өргөх гүнзгийл ёслолын үйл ажиллагаа зохион байгуулагдах юм байна. Харин 2 сарын 29, 30, 31, 2017 оны 1 сарын 1 гээд 4 хоног амрахаар ийм шийдвэр гаргаж байна. За нэг ийм шийдвэрийг та бүхэнтэй танилцуулъя. За 30-ны ажлын өдрийг 2017 оны 1 сарын 7-ны хагасанд шилжүүлж байгаатай холбоотуулаад байгууллагын дарганаар бас байгууллага дээр зохион байгуулалтын арга хэмжээ аваарай. За ингээд 4 өдөр амраад явж хөөгөл бас амарч явахгүй гэдгийг бас хэлий гэж бодож байна. За 29-нд бол 11:30 минутаас амрын хөшөөнд цэцэг өргөх ийм хүндрэл ажлын арга хэмжээ байгаа. 29-нд. За энэ арга хэмжээнд байгууллагын дарга нар, за байгууллагын орлогчууд, за мөн байгууллагын холбогдох нэгжийн дарга нар бүгд оролцсноо. За хуучин бол нэг амрын хөшөөнд цэцэг өргөх бүхэн аймгийн удирдлагууд оролцдог байсан бол энэ удаа бол байгууллагын дарга нар бүрдүүлэхээрээ орлогчтойгоо нэгжийн дарга нартайгаа бүгд оролцсон холбогдох төрийн албан хаагчдыг мөн байлцуулна. Энийг бол онцгой анхааруулж хэлтээ шүү. Мөн 12 дугаар сарын 30-нд шинэ жилийн баярын бэлтгэл ажил хийгдэж холбогдох комисс ажиллах бөгөөд 12 дугаар сарын 31-нд 12 дугаар сарын 31-нд шинэ жилийн баярын нэгдсэн цэнгүүн үйл ажиллагаа уламжлал ёсоор зохион байгуулагдана. Иймээс хэдийн амралтын өдрүүд тохиож байгаач албан байгууллагын удирдлагууд энэ үеэр амарч явахгүй байх, цаашдаа цас орж хүүтрэх төлөвтэй байгаа учраас шаардлагатай тохиолдолд бэлэн байхыг анхаарууллаа. Мэдээ үргэлжилж байна. Иргэдийн дээр нэвтрүүлэгт бүсийн авшилгаа эмчилгээний төвийн эрентгэн аппарат ажиллахгүй байгаатай холбоотойгоорс төлбөртэйгээр одоо зураг авахулж байна. Юуны аппарат хизээ засагдах вэ гэх мэтчлэн олон саллууд иргэдээс ирсэн байгаа. За иргэдийн одоо саллын дагуу сэтгүүлч Саран Чимэг мэдээлэл бэлтгэсэн байна. Орхон аймгийн бүсийн онцлогоо эмчилгээний төвөнд иргэдэд 8 сарын 15-наас хойш эрентгэн зураг авах үйлчилгээг үзүүлэх боломжгүй болоод байсан. Тэгвэл 11 сарын сүүлээр тус аппаратыг ажиллуулж зарим нэг зургийг авч хэрэглэж байгаач эмчилгээний үр дүнд хүрэх үед чанарын шаардлага хангадгүй байна. Эрентгэн аппаратыг
Бүсийн онцлогоо имчилгээний төвийн дүрс онцлогооны тасагт 2007 онд 150 сая төгрөгийн өртгөөр суйрлуулсан гинэ. Уг аппарат нь нийлүүлэгдсэн цагаас хойш 25 удаагийн урсгал засварт орсон ба 116636 удаагийн эрдэнтгийн харалт зураг авалтыг 18969 цаг ажиллаж гүйцэтгсэн байна. Одоогоор бүсийн онцлогоо имчилгээний төвд түрээсээр давхар дижитал эрдэнтгийн аппарат үйлчилж байгаа бөгөөд энэ хүнд нөхцөл имчилгээнд маш их тус нэмэр болж байгааг хэлж байлаа. Мөн имчилгээний зүгээс эрдэнтгийн аппараттай болох арга замыг эрэлхийлэн холбогдох байгуулга бүрт албан бичиг хүсэлт илгээж байгаа ч тодорхой хариулт ирээгүй тул хүлээж байгаа талаар албаны хүн мэдээллээ. Бүсийн онцлогоо имчилгээний төвд ашиглагдаж байгаа эрдэнтгийн аппарат нь 2007 онд уулын баяжуулах үйлдвэр болон шин технологи компани хамтарсан хөрөнгө оруулалтаар 150 сая хөрөнгө оруулалтаар анх манай бүсийн онцлогоо имчилгээний төв суурилагдсан аппарат байгаа. За тэгээд 2007 оноос хойш бол тасралтгүй ажиллаж байгаад 2016 оны 8 сард яг эвдэрсэн. Нилийн хөөцөлцөний хөвчөнд бол ашиглалтанд эргэж оруулсан 2016 оны 11 сараас эхэлж ашиглалтанд орчоод ажиллаж байгаа. А тэгтээ аппарат маань өөрөө ашиглалтын хугацаа дуурсан. Анх ашиглалтанд орсон цагаас хойш бол 116636 удаагийн рентген харалт, тэгээ 18969 цаг зураг авалт хийж ажилласан энэ аппарат байж байгаа. Тэгээд одоо ашиглалтанд орсон хэдий боловч одоо зургийг бол яг одоо чанарын шаардлага хангах хэмжээнд бол авч чадахгүй байгаа л да. За тэгээ орон нутагт бид нар бас хүсэлтэд уламжилсан. Тэгтээ ол энэ аппарат маань шинээр бид нар одоо ямар хүсэлт хийж уламжилж байгаа гэхээр дижитал рентген аппараттай болё. Одоо орчин үеийн чанарын шаардлага хангасан аппараттай болё гэж хүсэлт тавьж байгаа боловч энэ маань өртөг өндөртэй. Ийм учраас шууд бас шийдэхэд хугацаа ороод ингээд тийм байдалтай байгаа. Тэгээ яамнаас бол одоогор бид нар альбан тоотой явуулсан одоогор яг шийдтэй хариу бол ирээгүй байна. Мөн орон нутагт хүсэлт гаргасан боловч энэ их хэмжээний хөрөнгө санхүүг шууд гаргах боломж байхгүй тул яамда ханд гисэн байна. Харин яамд удаа дараа хүсэлт гаргасан ч Орхон аймагт тоног төхөөрөмжийн төсөв суугаагүй байна. Харин өнгөрсөн баасан гарагт яамнаас тоног төхөөрөмжүүдтэй ирж танилцхад байгаа нөхцөл байдлыг танилцуулж дахин хүсэлт албан бичиг гаргасан ч энэ 7 өнөخت ямар нэгэн хариу ирээгүй байна. Харин эмнэлгийн зүгээс хэн нэгэн эмчин тоног төхөөрөмж авчран ашиг олж байгаа асуудал байхгүй гэсэн мэдээллийг өгсөн юм. Одоогор бүсийн онцлогоо имчилгээний төвд эрдэнтгийн онцлогооны ямар ч төхөөрөмж байхгүй байгаа бөгөөд орчин үеийн дижитал эрдэнтгийн аппарат авахд 530 сая төгрөг шаардлагатай ба яам агентлагууд ямар хариу хүлээх хэлсүүр боломж байхгүй байгааг хэлж байлаа. Одоо зөвч та бүхэн бидэнтэй хамтран ажилладаг харилцагч байгууллагын мэдээг хүлээн авна уу. Гой ханга мебель тавилгын их дэлгүүрийн эрдэнэт салбар Малайз Пош Гонжу хотын улсын үйлдвэрийн мод эдлэгэ өнг завгар чанар сайтай гэр ахуйн тавилга нийлүүлдэг. Мөн шинэ жилийн баярыг өгтөн эрхэм үйлчлүүлэгч та бүхэндээ бэлэгтэй суглаатай суглаа бүр 1000-аас 50,000 төгрөгийн ваучертай худалдааг 12 сарын 31-ний хүртэл явуулахор болсон байна. Эрхэм та каталог дээрээ сонголтоо хийн гэртээ хургуулан огсруулж өрх гэртээ өнг нэмэн тавлаг орчинг бүрдүүлэхийн хамт адстан болж 500,000 тутамд нэг суглаа сугалж үнийн дүнгээс 50-100,000 төгрөгийн хасалт хийлгэхээс гадна гарын бэлгээс сонголт хийх боломжийг олгож байна. Мөн гэрийнхээ ашиглагдахгүй талбай зайг бүрэн оролцуулан өөрийн хүссэн загвар дизайнаар гал тогооны тавилгыг захиалгаар хийлгэх боломжтой юм а. Сайн ингээд манай гоо хангаа мэблийн шинэ жилийн баярыг тохиолдуулаад суглаатай бэлэгтэй худалдаа зарлж байгаа. Суглаа бүр 1000-аас 50,000 төгрөгийн боломжтой хөнгөлөлттэй. Тэгээд суглаа болгоно бүгд гарын бэлэгтэй. Тэгээд та бүхэн манай дэлгүүрээр өргөнөөр үйлчлүүлнэ. Эрхэм та бэлэгтэй худалдаа авалт хийгээд суглаа сугалж үнийн дүнгээс 50-100,000 төгрөгөөр хасалт хийлгэхээс гадна мөн газар дээр нь хусаж супер астангийн хонжор болох олон үйлдэлтэй унтлахын бодинг хожихыг хүсвэл говь ханга тавилгын сүлжээ дэлгүүрийн Орхон аймагт салбарыг зориорой. Манай хаяг дүмг худалдааны төвд говь ханга мебель тавилгын их дэлгүүр. Өдөрч та бүхэнд 21 цагийн мэдээ танилцууллаа. Мэдээлэл хөтөлбөрийнхөө төгсгөлд цагаан мэдээ хүлээн авна уу. Баяртай үзэгчтэй.